Сайхан хүүхэн сайн мөр хоёр буг болдог гэсэн үг байдаг. Тэгээд ч энэхүү итгэл үнэмшлийг ашиглан зэрэг нэмхийн өмнө кинонд гардаг адуучин нэр ажнаа сайн хүлгээ шунаг ноёнтноос салгаж авч байгаа дүүх гардаг шүү дээ. Тэгвэл ямар ч ирийн нүд унаж сэтгэл хямармаар сайхан төрсөн дээ саран гэрэл гэдэг бүсгүй амьдараа шулмас болсон явдал 1985 онд тохиож 1982 онд нийслэлийн 24-р сургуулийг төгссөн тэрээр ахын үйлчлэгээний темэст илсэн оржээ. Тэгээд темэст төгсөгчлээ зөвлөлтийн барилгын сод 3-д ажиллаж байсан эс Зандан Шарав гэгч дөж гарсан эхнэр хүүхэдтэй эртээ холбогдож орхижээ. Эс Зандан Шарав түүний үдсэглэн гоо бие цогцос гинэн хонгор аашааланд нь унаж туслаа дурлахтаа эхнэр 3 хүүхдээ гаргуунд нь гаргаж үнсэнд хаягдсан шалц шиг орхихоо юм чинээ бодсонгүй. Дээ саран гэрэлээ тэр үед аав нь өнгөрөөд удаагүй. Бас ээж нь бие муудад хэвтэрт орчихсон байсан учраас айлын ганц охины хувьд амьдрал нь хүнд байсан нь ойлгомжтой. Яг тэр үед нь эс Зандан Шарав эхнэр хүүхдээ хаяад тэдний гэр дээрээ суучихжээ. Дээ саран гэрлийн ээж нь ухаан орон гарan байхдаа "Охин минь, энэ хүн нэг л хүйтэн харцтай юм. Чамайг ихэлээ зовоох байхтай" гэж хэлэхэд анхныхаараа өгсөн тэнэгхэн охин ямар ч ухаарал авсангүй. Тэгээд ч ханаасаа салсандаа сэтгэл санаагаар унсан байсан эхэн тунч удалгүй өөд болжээ. Тэр цагаас эхлээд хайлсан тугалах шиг л бөмбөрч байсан Зандан Шарвын ааш зан өдөр ирэх тусам хуурч залуу эхнэрээ хардаж зовоох нь энүүхэнд болов. Сүүлдээ гэрээс ч гаргалгүй гаднаас нь цойжилчгоод явдаг болжээ. Нэгэн удаа эхнэр нь хог асгаж яваад айл асуусан залуутаа үг сольсныхын төлөө зодож нүдээд зогссонгүй. Дүүрийг нэрэмдэглэн хүн харахын эцэхүй болгожээ. Энэ бүх дарамтнаас зүгтах санаа өөрлөн гэрээсээ ороход 3 хоног нэг найзандаа бөгж байгаад нөхөртөө баригджээ. Тэгээд өгтлээ зодуулчгаад гэртээ хагасар шахам санаа нь орон гарan тарчилж байхдаа нэг л жир бүсийн болж байгаа нь мэдрэгдэжээ. Наадмын шүн тэдний гэрээс аллаа таллаа гэсэн эр хүний ойрлох чимээ эмэгтэй хүний зүрхцэсэм хашгирах дуун сонсогдоход хөршийн айлын цагдаа залуу хаалгыг нэвдэн орвол саран гэрэл нөхрөө багалзуурдад алчихсан тас хөхөрч байв. Хөрш салуун тайвшруулах санаатай дөгөж очтолоо. "Энэ ярахчин алхад надад ээж минь сүнс туслалаа. Би одоо жинхэнэ шулан болсон" гэж хэлээд гадагшаа гарах гэж оролдоход хөршин саадуулах гэтэл амьд хүнд баймгүй их хүчээр түүнийг хан руу савж хайчгаад хаалгаар гарan оджээ. Цагдаагийнхан түүнийг эрен сурвалжилсан авч олдсонгүй. Харин 7 хоногийн дараа ээжийнхээ буушийг тэрврээд өгчихсэн байхыг нь оршуулган газрын манаач олжээ. Түүнийг оршуулагч болоход шүдэн ургаад соёо гарчихсан. Хөл гарынх нь хумс яг л баавгаан савар шиг болчихсон байжээ. Хэрэг явдал ч ингээд өнгөрөв. Дээ саран гэрлийн 3 дугаар хороололд байдаг 2 байрыг хотын захиргаанаас хурааж аван ойдлын нэгдлийн үйлдвэрт мастраар ажиллаж байсан Цэ гэдэг айлд олгожээ. Цэг их байранд ороод 3 хонож байтал баг хүүхэд нь юунаас ч айж цочиж уйлах болов. Социализмын хатуу чанд үе байсан учраас лам хараа гандан хідэр тэр бүр яваад байх бололцоо байсангүй. Нэгэн өдөш Цэ ялимгүй арх балгачихсан учраас бие засахаар нойлынхоо өрөөлөд өгтөлөө. Сарны гэрэлд коридорын хан дээр сэгсэсэн эмэгтэй хүний сүдэр тусахад айн зочиж зог тустал. Галынхын өрөөний салхивч онгон хинэгэн ороод ирчихсэн юм шиг санагдав. Мөнөөхөн хан дээрх сүдэр нэг арилан нэг тодрон байснаа араас нь хинэгний хүйтэн гар хүзүүг нь тэмдрэг болоход айсандаа дуун гарахаа болоод хөшиж орхив. Тэгснээ гинэтхэн чихэнд нь маш цэвүүн хоолоогоор "Би та нарыг аавна. Ирчүүд бүгд адилхан өгтөл болно" гэж шивнэн хэлэх шиг санагдаад нэг л мэдхэд ухаан алдчихжээ. Өглөө эхнэр хүүхэд Цэг ухаангүй коридорт хэвтэж байхад нь олж хараад эмч дууджээ. Эмнэлэгт очисон авч оншин тодорсонгүй. Харин нас барахынхаа өмнөх нь нэг удаа ухаан орохдоо эхнэртэй
Би шулмас гарсан. Чи хүүхдүүд аваад дариухан гар. Тэр шулмас намайг аваачих гээд байна. Гэж хэлээд өнгөрчээ. Эхнэр нь мэдээж тэр байрнаас гаралгүй яах вэ? Энэ маягаар уг байранд орсон айлын эрэгтэй хүмүүс ёс бусаар өнгөрдөг болсон тэр шулмастай холбоотой байх хэмээн тэддгээр байрны оршин суугчид одоог хүртэл ярьдаг юм. Харин 1990 онд энэ байранд хоёр охинтой эмэгтэй орсноор мөнөөхөн шулмас үзэгдэхээ болж өхөл зогсжээ. Гэвч энд эрхэн амьдрал дахиад л шулмсын хилэн бадрах байх хэмээн хуршүүд нь ярьдаг юм. Аудио зохиол үзүүлж байна. Хэрв танд манай контент таалагддаг бол та манай YouTube сүгийг subscribe хийж мөн манай Facebook хуудсыг лайк дараарай. Баярлалаа.